үзүүлдэг. Маш их нөр хөдлөмөр ажилтан болж гарах. Зөв хэмжлэг. Би хөтлөгч Орон Чимэг амьдралын шалгуурт нугараагүй бахархах түүх, амгшиг хүчлийг төчөөлөх олон олон зочдыг урьж хэв атлан ярилцъя. Асар тэмүүлэх Монгол хүний сэтгэлийн үгийг 7 хоног бүр Америк хэмлэл үзэгч танд хүргэнэ. За сайн бацхан уушхан мөндөд үзэгчтэй. За Америк хэмлэл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. За бид энэ удаагийн нэвтрүүлгээ Maryland мужийн Solomon Island гэдэг арлын одоо эрэгт орших Ласби гэдэг хотоос та бүхэндээ хүргэж байна. За манай энэ удаагийн нэвтрүүлгийн зочноор Америкийн нэгдсэн улсын зүүн эргийн Washington DC, за мөн Maryland, Virginia мужуудад хуучин байшин худалдаж аван түүнийг одоо засаж анзлаад одоо эргээ зах зээлийн эргэлтэнд оруулдаг ийм сонирхолтой бизнес хийдэг нэгэн гэр бүлийн хоёр оролцож байгаамаа. За ингээд DD Construct компани захирал дондогдож түүний гэргийг туулж сайн бацхан уу. За тэгээд ажлынхаа цаг зав гарган бидэнтэй ярилцаж аваад маш их баярлаа. Аа баярлаа. Миний хувьд бол 2004 онд Америк нэгдсэн улсад ирсэн. Тэгээд ирээд бас ингээд 15-6 жил болцсон ба штэ. Та нарын хувьд ч гэсэн бас тэр цагт ирчээсэн гэж би одоо таартай ярилцаж байхдаа бас сонссон. Тэгэхээр Америк нэгдсэн улсыг бас зорж ирсэн шалтгаан нь юу байв? Тэр 2000 он гараад хувьсгал гараад бүхэл одоо нөгөө бизнес өвсөн зогсоод манайх нэг хоёр хүүхэдтэй л дээ охин хоёртой тэр хоёр маань сургуульд нэг коллежид ордог төлбөр төлөх гэл янз бүрийн ажлуудыг л ара араасаа гараад тэгэл ямар ч үсэн ажиллаж ойл ажил хийх гээд үзээгэл эрсэлтэй 2004 онд тэгэл анх л ирээл би тэр энэ Вашингтон ДС хотод анх л шийж одоо ажлынхаа гараг хэлсэн. Тэгээд одоо Америкийн барилгын компанид бол бас л тэр удаан хугацаагаар ажиллаж байгаа. Тэгээд сүүлийн одоо 4 жил бол өөрсдийн одоо энэ хийж байгаа бизнесийг эхлүүлээд тэгэл явж байгаа тийм л хүмүүс үүтэй. Хуулигч маань одоо ер нь ямар мэрэгжилттэй хүн бэ? Монголд юу хийж агаад ирсэн байнд? Улаанбаатар хотод төрж өссөн, 10 жилдээ төгсөөд тэнд би сүүлд бол хөдөөчхөн дээд сургууль төгссөн. Тэгээ тэр мэрэгжлэр бол ерөөсөө огт ажиллаж байгаагүй. Нүг арчсан хувьсгал гараал тэгэл ерөөсөө хувийн бизнес л битэр хийжлэхсэн дээ. Эндээ дэлгүүрч ажиллаулж ийлээ. Диско баарч ажиллаулж ийсэн. Тэгэл янз бүрийн бизнес л хийх гээд оролцож ийсэн дөө. Аа. Тэгэл нааш ирсэн битэр. Тий. За би бол ерөнхийдөө бол өрийн улсын Баршаа хотын Полин дэс сургуулийн мебелийн технологи инженер юм. Ерөнхийдөө бол одоо энэ мебелийг одоо яаж хийх тэр технологиг сурсан. Тийм учраас надад бол бас барилгын ажил хийхэд бол маш төвхөмтэй. Яагаад бол ямар нэг юм шинээр хийх, түүнийг яаж заас янзлахт бол одоо инженер хүний хувьд бол бас надад маш төвхөмтэй байсан баг. Тэгэл би энийг юм хийж сурыг юм хүмүүс яаж хийдгийг Америкт ямар стандартаар хийдгийг тэрийг хийхдээ ямар одоо шаардлагыг хангаж заавшгүй хийдэг тэрийг л одоо эдгээр та хамт ажиллаж би бүгдэнд нь одоо дотор норж 7-8 жил цуг ажилласан үр дүнд энэ бизнесийг ойлгож одоо яаж гараа эхлэх вэ гэдгээс эхлээл ажиллаж эхэлсэн дээ. Тэгээд энэ бизнесийг эхлэхэд бол хамгийн нэгдүгээрт бол одоо энэ улсын тэр одоо тусгай зөвшөөрөл гэж юм байдаг. А тэр зөвшөөрлийг авч яаж заавалчгүй энэ барилгын компанийн одоо бизнесийг эрхлэх зарчимтэй. Тийм учраас энийг одоо сурахад бол манад бол анхдаа бол маш хэцүү байсан. Яг тэгвэл нэгдүгээр хэл сайн мэдэхгүй. А түүнийг одоо давн туулах тэрний одоо тэр өгдөг шалгалт шүүлэг бол одоо маш л хэцүү байсан. Тийм учраас бол яг өөрийн одоо ажлын одоо туршлагасаа болол энэ ажлыг бол хийж гүйцэтгээд тэр дотоод хэмжээний тусгай эсээ гэдэг зөвшөөрлийг аваад энэ ажлыг хийгээл эхэлж явж байна да одоо. Та С гэдэг зөвшөөрөл авсан гэж ярьлаа шүү дээ. Тэгэхээр тэр нөгөө одоо энэ барилгын дотоод гадаад зах зээл чимэглэл хийдэг тийм зөвшөөрөл юм уу тийм ээ? Тий, энэ барилгын одоо дотоод тал гадаад зөвшөөрөл бол С license бол бүрэн багтдаг. Аха. Тэгээд тэрэнд бол тэр license-ийнхэн одоо хэмжээнд л бүх ажиллагаа хийдэг би. Тий. Яг хоо энэ дотоод талын нарийн одоо бас тэр цахилгаан, пламбингийн ажлыг бол тусгай зөвшөөрөлтэй усуудаар бол хийлэгдэх. Тийм л ажил явуулдаг юм да би. За ер нь энд ингээд заавал одоо нөгөө лицензийн шалгалт гэж өгөх юм тий. Тэгэхээр ер нь тэр С одоо чиглэлийн тэр лицензийг авахд ер нь хэр хүндрэлтэй байсан? Яг юу юуны шалгалтууд өгд юм бэ? А яг хоо энд бол тодорхой хэмжээний хүн бол одоо энэ барилга дээр бол дор хаяж 3 жил ажилласан байх хэвээр. А тэр ажилчлахын туршлагын дагуугаар өөрөө одоо тэр лицензийг авахын тулд тусгай тест өгдөг. А тэр тестийг бол өөрөө бас тэр одоо тодорхой хэмжээний курст явдаг. Тэр курс нь тодорхой хэмжээний мөнгө төлөөл, тэрэнд 2-3 сар явна. А тэнд бол одоо бэлтгэ энэ лицензийг авахд бэлтгэж өгдөг тусгай одоо бас Америк компаниуд байдаг. А тэд нарт очиж оролцол тэндээ
тэдний бид нар туслаа. Тэгэл яванд өөрө тэр өгдөг одоо тест нөгөө л тэр тест нь тэгэл даван туусан дараа энэ лайсенс гэдэг юм авдаг юм уу? Хамгийн гол нь одоо туршлага, ажлын туршлага, ажилласан жилийн туршлага их харгалзсан юм ба штэ. Дээр нь бас бичиг баримтын одоо бас тодорхой шалгуур байх уу? Байна. Бичиг баримтын тодорхой шалгуур байна. Заавал ч ямар ч юм энэ барилгын лиценз авахын доор ажил одоо энэ Америкт 19-оор ажилладаг хэрэгтэй байна. Тэрний хаан дагуугаар одоо эдний нэг төрлө тусгай лайсенс авдаг газар бол одоо өөрөө хүсэлтэ гаргана шүү дээ. Би одоо ингээ энд ирээд төдөн жил ажилласан, би ийм туршлагатай тим компанид ажиллаж байсан гэхдээ зэрэг цаад лайсенс өгдөг улс чинь тодорхой хэмжээний өгсөн тэр компани ажиллажсэн компани руу заавал шалгадаг байхгүй. Энэ хүн тэнд ажиллаж байсан, үнэхээр ажиллаж байсан үү гэдэг. Тэгж ийж шалгуураар бүх юм шалгагдаж байж л лайсенсын эрхийг авдаг байхгүй. Тодорхой хэмжээний одоо хэмжээ гэдэг байхгүй. Одоо мөнгөний хэмжээ. Би гэдэг нь болохоор 500 мянгаас дээш 500 мянган доллараас дээш. А син болохоор 500 мянгаас доош ажиллах их эрхтэй. Бизнесээ эхлээд 4 жил болж байгаа гэж энэ анх одоо бас бизнесээ эхлээд явж хад ямар одоо бэрхшээл юу нь тулгарч ирсэн бэ? Барилгын бизнес хийхэд эхлээд бол заавал өөрөө энэ зах зээл гологдохооргүй юм а хийдэг, сурсан, чадсан яг эдний одоо тэр одоо нөгөө инспекшн гэдэг тэдэрт тэнцвүүлэх үс ажил хийдэг чадвартай байж ижил их ёстой. Тэгээ тэрийг бид нар эзэмшихийн тулд ихний бараг 10 жил ерөөсөө тэрнийг суралцахын төлөө явсан. Ахаа. Тэгэл ер нь хангалттай гэж бодоод бид тээр тэгэл ихэлсэн дээ. Монголчууд бидний хувьд бас ингээд үйл хөдлөг хөрөнгөтэй болох хүсэл мөрөөдөл их болчих. А тэгхийн тулд бид нэр одоо ингээд бас банкны зээлийн тамрагдаад үйл хөдлөх хөрөнгийн агентлаг зуучлагч нараар одоо ингээд дамжаад байртаа болдог. А гэтэл бас ингээд хуучин байшин худалдаж аваад хүнийг одоо засаж янзлаад өөрийн гэсэн үйл хөдлөх хөрөнгөтэй болох бас боломж байгаа юм байна гэдгийг бол би тайрын бизнесээс бас олж хараад байна л та. Тэгэхээр бас яг ингээд байшингаа бас яг яаж автхийн те мэдээж зах зээлийн үнээс нилээ доогуур үнэтэй байшин авч ичл үрт үнэтэй ашигтай ажиллах байх тийм ээ дундаг байх. А ер нь бол яг одоо өнөөдөр бол бидтрийн одоо хийж байгаа бизнес бол одоо энэ Америк нэгдсэн улс тодорхой хэмжээний одоо энэ банкнд одоо мөнгө төлөөгүй тэр банкнд хураагдсан тийм байшинг бол ерөөсө дуудлага худалдаагаар худалдан авдаг. А тэрийг худалдан авахын тулд бол заавалчгүй бас тодорхой хэмжээний одоо тэр зөвшөөрөлтэй хүн тэр өөрийнх нь одоо дуудлага худалдаанд ордог. Тэр банкныхаа мөнгийг байршуулсан байжвэж тэр дуудлага худалдаанд орж арай амтах мөн одоо мууцсан байшин авч ил тэрийг засч янзлдаг. Тэгэхээр банкнд хураагдсан байшингууд гэдээ яриад ийн л да. Тэр нь одоо ямар учиртай байшингууд байдгийг датуураа төлж чадахгүй болгоо хураагдсан байх юм уу яах вэ? Тийм шалтгаан бий л дээ. Одоо банк чинь нөгөө тодорхой өөрийнхөө ашигыг авчаад тэгээд илүү одоо эзэмшигчгүй болцсон тийм тохиолдолд л одоо зах зээл гаргаад ирдэг юм билээ. Тэрийг л одоо авдаг гэсэн. Дуудлага худалдаагаар байшин авна гэхээр сонин санагдаад ийн л да. Байшингаа үзчиж авдığım уу? Эсвэл зүгээр интернетээр ингээд зургийг харж агаад авчдığım уу? Эсвэл яг яаж авдгий? Тэрийг шууд л авна. Ерөөс очиж интернетээр үзээд ингэж хараад энэ байна тэрөө их ямарч боломж байхгүй интернетээр л авна. Зээлэр өгдөггүй яг бэлэн мөнгөөр л өгдөнө. Ааха. За тэгээд тэрний дараа бэлэн мөнгөөр авсны дараа одоо 100% бидний одоо хувийн өмч болно. Ер нь зарим хаусууд бол хүн ингээд ороход бэлэн чавс байгаа. Жохон баг зэргийн засвар хийгч байгаа. А бидний хувьд болохоор хамгийн одоо үнийн доод үн хямдхан тэг бүр хүн одоо амьдрах нөхцөлгүй шахмыг тэрийг л одоо ерөөхдөө сонгож авдаг. Ягаад гэхээр бид нар бүгдийн нураага дахиад шинээр хийдэг учраас. А ер нь бол нэг хаус аваад засахад бол доор хаяж 6 сар болно. Энэ хугацаанд чинь одоо мэдээж тэр чинь одоо нэг л сан техникийн засах нь тэгчин тэр чинь тусгай зөвшөөрөлтөө усвал ирээд засна. Тэд нар чинь өөрсдөө эргүүлээ бүх шалгалтанд тэнцэж байж байшин чинь үйл ажиллагаанд орно шүү дээ. Тэгэхээр сан техник цаглог хоёр ялгаа байхгүй дараагийнх нь бид нар хийдэг бүх ажилд бүгд л одоо энэ бол нэг мэрэгжлийн хяналт гэдгийн газрын усуд ирж бидрийг шалгаад за одоо болно. Энэ ич одоо бидрийн бүх нөхцөлийг хангалаа гэсэн нөхцөл одоо тэр байшин чинь одоо зах зээл дээр гарна шүү дээ. Тэрвээ бид нар үзүүлэхгүй байж байгаад ингээ хийгээд дуусчихвал тэр усад ирээд дахиж одоо буулга нураа гэдэг шаардлага тавьдаг учраас тэр бол үнэхээр бүр яг шат болгонд нь л тэр хүмүүсийг яг дуудчих хийх дамжлаг болгонд л явчихдаг. Одоо та нар хариу харсан бол нэг давхар таваад сонхон дээр инспекшнгүүд ирээд пасс болсон нөхцөлд өөрсдийнхөө бичгээ наагаад явчихна. А дараагийн одоо инспекшн ирэхээр тэрийг хараад тэрвээ пасс болсон бол дараагийнх нь орж ирээд тэгэл одоо ажил ингээл дуусчих
бүх инспекшнгүүдийн одоо зөвшөөрлийн бичгүүд нь цанхаар дүүрсэн байж байгаа. За та хэрэг одоо яг хідүүлээ ажиллаж гин монголчуудтайгаа байна уу эсвэл гадны хүмүүстэй хамтарч ажиллаж гин үү? За ер нь ихэнхдээ би бол монголчуудтайгаа л ажилладаг л да. Гэхдээ тухайн байдлаар ажилласан шалтгаалаад хийх одоо төлөвөө гаргах чинь заримдаа бол одоо энэ манай латинуудыг аваад ажиллаулах чинь зөв монголчуудтайгаа хамт тэгэл ерөөсөө шат шатандаа л хичнээн үнэн хэрэгтэй тэрийг авч ажилуулаад шат шатаах тусам тэгэл хүнэн цөөрүүлэх юм уу ихсэх юм уу тийм аа л хийгээд явчихдаг. За энэ байшин бол ерөөсөө 100 жилийн түүхтэй байшин. Хуучин байсан байшин бол ерөөсөө бүгдийг нураагаад тэгээд шин зур гаргаад энэ нүүрэн талын үлдээгээд тэгэл тэрнээс бус хан энэ доотлын дахгүй махрыг дандаа шинээр зургийн дагуугаар бүгдийг хийсэн тийм байшин байхгүй юу. Тэгээд яг хуу энийг бол одоо орчин үеийн одоо байшин болгож зассан. Ер нь бол дизайнерыг бол одоо яг хамгийн анхлаа зураг гаргаж байгаа дизайнер хүнээр зураг хийдэг байхгүй юу. Тэгээд тэр зураг гаргасныхаа дагуу тэгээд ер нь бол бүхэл юмыг дандаа шинээр хийсэн. Зүгээр газар худалдаж аваад дээр нь байшин барьсан хямдхан байд юм уу? Эсвэл одоо зүгээр хамгийн хямд үнээр байшин газартаа навсан дээрээ тийм үү? Дангаар нь газар худалдаж авал хямд тусгүй юу? Ер нь яг хуучин шинэ хаагуус барьна гэдэг бол ерөөсөө нэгдүгээрт бол цаг хугацааны хувьд хамаагүй урт. Хоёрдугаар тэр шинэ байшин барьна гэдэг чинь тэр чинь одоо шинэ цахилгаан таатна тэрний зөвшөөрлийг авах мөн тэрний сан техникийг нь хийх тэрний зөвшөөрлийг авах мөн тэрний одоо цэвэр бохирын усыг татаж хийх зөвшөөрлийг авах гэдэг бол нэгдүгээр үнэлгээ хамаагүй өндөр. Хуучин хаус бол тэтэдрүү бүх одоо цахилгаан сан техник бүх юм ороод холбогдсон зөвшөөрөгдсөн учраас үн дүнгийн хувьд бол одоо хамаагүй хямдхан тусдаг байхгүй тийм л ялгаа байдаг. За хэрвээ нууц хэвшэл тааяр хариулахгүй ч гэж олно одоо жишээ нь хитэн төгөрг орчмоор хаус худалдаж аваа те хэдийн хэр хэмжээний одоо бас хөрөнгө мөнгө зарцуулаад бас хитэн хувийн одоо ашигтайгаар ингээд зарагддаг вэ? Баримжаагаар худалдаж авах байшин маа нэгдүгээр орчингоосо шалтгаална, хоёрдугаар хэр том жижигэ шалтгаад үн нь янз бүр байна. Яг би жишээлж хэлэхэд 50 сая долллараар авлаа гэж бодъё л доо. Тэрэнд бол нэг оо жижиг төр хаус авлаа гэхэд хэдэн хэмжээний материал оо багцаагаар орё гэж бодлоо. Ба материал багцаагаар бол бас нэг бас нэг 50-60 сая доллар орно. Тэгээ ажлын хөлстөг нийлээд эргээд харин зах зээлд гарахад энэ маань нэг бол нугарна тий. Нугарна. Тий. Ямар ч байсан ашигтай хувьд бол цэвэр ямар ч байсан нэг дахин нугарах л тийм ашигтай. А зүгээр зарцуулах хугацаа нь бол мэдээж урт тийм ээ. Тий. Тэгээ одоо олон хүнтэй бол мэдээж хурдан хийгээл дуусна. Аа жоохон ажлынхаа заваар хийж байгаа бол бас ингээл жоохон цаг орох л тийм л юм байна. Тэгэхээр яг хөө Америкт байгаа монголчууд маань бас ингээд өөр ингээс үйл хөдлөх хөрөнгөтэй болох сонирхол их байдаг л та. Одоо шинээр байшин савуудалдаж авах гэдэг залуучуудаас та хоёр юу гэж хэлмээр байна? Тэг бидтер энэ тухай бол байнга одоо өөрийн ойр дотн найз нөхөд залуучууд үргэлжил одоо ийм бизнес хийж байгаа хилдэг л дээ. Гэ одоо ядаж гурлаа ч юм уу дөрвөлөө ч юм уу хоёлаа ч юм уу бэлэн мөнгөө нийлүүлээд ингээд хаус авчих. Тэгээд та нар одоо энэ хийж байгаа ажлаа орхилгүйгээр ажлынхаа заваар одоо хагас бүтэн сайн дээр ч юм уу ажлын одоо 3 хоног ч юм уу ингээ хийгээд ингээ байгадах боломж байна гэж бид төр зөндөл хэлдэг л дээ. Ер нь л хэлэн л дээ. Гэхдээ ер нь бол уул манай монголчууд бол өөрсдөө бол юм хийж сурахтай амрах юм чинь бас ийм хүмүүсийг бол ер нь бол бас хөнгөн хийж сурах чадaltaй. Гэхдээ ер нь бол хамтарч хийнэ гэдэг нь бол яагаад гэвэл мэдээж бид нар ч англиар Америк хэрэгтэй бид нар тийм харманд бэлэн мөнгөтэй ирээгүй шүү дээ. Бид нар ч одоо ингээд цагийн ажил хийгээл цагийн ажиллараа л хэдэн төгрөг авт мэдээж ар гэрийн амьдралаа ихнэр хөөхөд тэгэл аав ээ шахтуун нэргээл бид нар байнга л бас тодорхой хэмжээний мөнгө өгч байдаг. Тэгтэл цуглардаг бэлэн мөнгө л хэцүү. А тэгтээ уул нь өөрсдөө ингээд сайхан хоорондоо тохиролцоод бага хэдэн төгрөг ингээд хоёр гуруулаа нийлээд хамтраад нэг юм хаус авчихад ингээд хийдгээ хийгээд туслаад ингээд би юм дээр дэмжигэд босгоод ирж болох юм байгаа юм л да. Хамгийн боломжтой, хамгийн боломжтой. Тэр өдөөс хойш одоо ажиллаа тараад тэр хүн юу хийв нөө? Ажлын хоёр амралтын өдрөөр юу хин ч хориг тавихгүй энэ их боломжтой. Боломжтой гэж хэлмээр хэлдэг л дээ би тэр байнга л уусан одоо
найс нөхдөө өмнөд үргэлж хэлдэг иймэрхүү боломж байна шүү л гэдэг юм л та. Хэрвээ бас одоо ингээд үл хөдлөх хөрөнгөтэй болъё гэдээ бас өөртөө ч хамтарч ажиллая гэсэн одоо залуучууд байх юм бол та хоёр болоод туслахад бэлэн байгаа юм байна шүү дээ, тийм ээ. Тэгэлгүй яг тэгэлгүй юу чаддаг бүхэл юмараа л туслана. Одоо хаанаас материал авдгүй яаж хийх вэ? Хамгийн эхлээд энэ байшингийнхаа юунаас эхэлж хийх вэ? Тэгээд одоо туслахад бол бэлэн байнгал битэр юу нь хилчээд байдаг юм даа. Зөвлөгөө өгөөл туслахад бол бэлэн бэлэн яа тий. Тэр хүнд юу хэрэгтэй вэ? Бэлэн би болсон 5 хаус одоо жишээ нь одоо миний ойлгожоор энэ манай Виржина мужи 500-аад мянган доллар байгаа. Тий. За тэгээд тэрийг аваад одоо дахиад ингээд 15 20 25 жилийн дараа төлөхөд хичнээн төр бид нар банкнд хөө төлөхөө. А гэтэл хуучин хаус аваад засаад ингээд орвол бид нар хичнээн хямд одоо ингээд хурдан байртай орон суустай болох хаус болох боломж байна. Сүүлийн үед энэ Виржиниад бол одоо монголчууд манд маш их байр авч байна. Ялангуяа сүүлийн үед одоо энэ Лаудон каунти гээд одоо маш их хөгжиж байгаа каунти байна тий. Fairfax гээл ингээл бид нар ч одоо ингээл банкны зээлэнд ороод ингээл найс нөхдөөрөө нийлээл ингээл бид нар вайшин сав аваад штэ. Одоо DC-ийн баруун хойд хэсэгт бол одоо ер нь бол банкнд хаягдсан байшингууд бол маш олдсон бол багтай. Ягаад гэвэл өрсөлдөө ихтэй байдаг. Тэнцээ ч мэдээтэй чинь хүн электрон ихтэй олтон зэрэг ажлын хөлсний одоо хөлс бол өндөр, хоёр дахь нь бол дандаа боломжтой олсууд амьддаг учраас бол тэгэж банкнд байшин одоо хайтна гэж байдгүй. Хайсан ч тэр авчиж байгаа байшингууд бол араа илүү үнэтэй зарагдана. Хоёр дахь нь өрсөлдөө маш их байдаг байхгүй юу? За дүүргээсээ шалтгаалаад бас одоо банкны зээлээ төлж чаддгүй чаддаг гэдэг нь бас хамаарэгддэг юм байна тийм ээ. Тэгэхээр яг хөө Мэрилэн мужийн энэ орчимд бол бас голдуу тийм бизнесүүд илбэг байд юм байна тийм үү? Араа ялдус илүүтэй. Хамаагүй илүүтэй тийм. За та хоёр маань бас зөвхөн ингээд өөрсдөө дуудлага худалдаанаас хуучин байшаа аваад засаж анзлахаас гадна ер нь бусад төрлийн үйлчлэгээнүүд хийдэг үү? Одоо жишээлэхэд хин нэгэн хүн байшаа авчаа дотоод цэцэл чимэглэлээ хийлгүүлэе гэвэл танаа одоо компани тийм үйлчлэгээ хийдэг үү? Хин нэгэн одоо хүн ийм хуучин байшаа авчаа танах одоо засаад өгч битэр төлхүүрийн одоо яг бүхэл юм хийгээд төлхүүрийг гардуулаад өгөх тийм бол ажил хийдэг битэр байнгал хийдэг л тээ. За та хоёр одоо бас ингээд Америкт ирээд бас их олон жил болсон байна. Тэгээд эндхийн одоо бас барилгын салбарт нь ороод өөр юм гисэн бас нэг тодорхой хэмжээний бизнестэй болцсон тий. Ингээд сайхан явж чинь тэгээд одоо энэ салбраас нь юу сурав? Одоо юу хэлмээр байна? Ер нь бол Америкт бол яг ажлыг бол сэтгэлээсээ тэр хүндэл маш сайн хийгээд үжил байл. Кастмер бол одоо байнга одоо баяртай хөөртэй байна гэдэг чинь л одоо бидний бизнес цааш нь үргэлжлэж дээш дэвжигдэл хамгийн гол үүргэл болж үргэлжлэх юм л та. Бидээр бол анх удаа ажиллаа олохдоо мэдээж хэрэг одоо радио телевизээр цацаал одоо би тэр байна гэдээ ингээд байх боломж байхгүй. Зөвхөн анх олдож авсан эхний ажил болсон кастомераа одоо тэр хангалттай 100% 7 хоног дахиад үнгүй хамаагүй дээр нэмэгдэл ажил хийж өгөөд дараагийн хүнтэй ингээд явдаг. Тэд нар чи эргэл ахдүргөө яардаг. Найс нөхдөргөө ярьдаг. Эргээл ингэж л одоо хүний бизнес чинь ингэж цаашаа явагддаг. Тэрнээс зарим улсад болохоор нэмэгдэл ажилтны өдөр үнээр хинч гэдэг юм уу. Ингээ эргээд одоо кастомергөө ажилгүй болоод ингэ суугаад байдаг. Тэгэхээр залуучуудаа хэлэхэд ерөөсөл бүхэл хүндээ сэтгэлээсээ сайхан хийж өгөөд хангалттай тэр хүнийг баярлаа тултлан хийж өгч одоо баг зэргийн алдагдал нэг хоног, хоёр хоног үнгүй ажиллах материал одоо гарах тэрд бол ерөөсөө төгсөхгүй байвал тэгээд энэ бизнес цаашаал явагдал энэ гэсэн төгс явагдал гэдгийг л бид нар өөрсдөө харж байна л да. Бид нар бол энэ компаниар бол цааш нь бол үргэлжлүүлээд ажиллаулаад бүхэл юм хийгээл явах нь. Гэхдээ ер нь бол гол зорилго энэ компани Монголд ч гэсэн тэр үргэлжлүүлээд бас сурсан одоо эндээс юу сурсан бүх юм тэнд байгаа залуучууд энэ сургал тэгээ хийж үзүүлнэ гэсэн тийм л бодолтой л байгаа шүү дээ. Бид тэр сурсан мэдсэн энэ олон туршлагаа бас хүмүүст бас хэлж өг юм гэсэн л санаа бодолтой л байгаа. Би тэрийг одоо ингээд энэ бизнес бас одоо хөдөлгөж өгсөн ах дүмэр
ар гэрэхэндээ баярлаа гэж хэлье. За ингээд Америкийн нэгдсэн улсад ингээд маш олон жилийн өмнө ирээд одоо сүүлийн 4-5 жил бол ингээд Америкийн нэгдсэн улсын барилгын салбарт, нүүл хөдлөх хөрөнгийн салбарт нь ингээд амжилттай бизнес эрхэлж яваа. DD Contract компани захирал Дондог Дойрч, за түүний гэргийн туул нарыг бид өнөөдөр бас Америкийн мэл нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаараар одоо урьж оролцууллаа. Тэгээд манай энэ удаагийн ярилцлагаас та бүхэн бас үйл хөдлөх хөрөнгөтэй холбоотой нэлээд их мэдээллийг олж авсан байх гэж бодож байна. Ингээд дараагийн дугаараар иргэн уулзцагаая, баяртай.